Энэ цэргийн алба хаагчийн нэгдэл төтгөмжийн тухай хуулийн энэ өөрчлөлт оруулж байгааг дэмжиж байгаа. Ягаадгүй л эдгүүст гараад насны эцэст одоо авах нэг 5 төгрөг, карманд нь орох 5 төгрөг нэм иргэдэм байх. 5 төгрөг нэмэгдэх учраас энийг дэмжинэ. Гэхдээ энд жирийн иргэд ардна одоо яг л энэ цэргийн алба хаагчид нэгдүрт гарахад 5 жилээр байсныг 7 жилээс тооцдог, 7 жилийн дундчаа тооцдог болсон чинь ингэж гохирч байна гэж хэлж байгаа шиг жирийн иргэд яг адилхан тэгж гохирч байгаа юм аа. Өнөөдөр нэгдүрт гарах гэж эхэлж байгаа. Ер нь бол энэ одоо гарч эхэлж байгаа иргэд маань нөгөө 80-аад онд 90-аад онд ажиллаж байсан яг тэр нийгмийн одоо шилжилтийн үед дөнгөж ажиллаж исэн хамгийн бага цалинг тэр 80-аад онд 90-аад онд 2000 онд цалингийн доод төвшин хамгийн бага байхад ажиллаж амьдарч исэн иргэд маань одоо ахмад болоод тэтгэвэр тогтоох гэж байгаа юм аа. Цэргийнханд байна боломж бий л дээ. Арай илүү. Ягагдгүй тусгай нөхцөлд ажилдаг гэдгээрээ. Цалингийн дунджаас 80%-аар, за дээдлэл нь 99%-аар тэтгэвэр нь бодож дүн тогтоогддог. Харин энгийн иргэд бол тэр 5 жилээс 45%-аар нь 5 жилийн дунджаас 45%-аар тогтоогдож дүгнэгдэж тэтгэвэр нь тогтоогддог. Тийм учраас энэ энгийн иргэдийн одоо энгийн иргэд дээр бол 7 жил болчиход байгаа болж үлдэх гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг энэ олон улсын валютын сангийн хөтөлбөрөөс одоо бодвол 19 он дуусаад гарах байлгүй. Тэгэнгүүтээ энэ энгийн иргэдийнхийг 7 жил болгосны 7 жилийн дунджаас бодохыгоо 5 жил бодгож өөрчлөх бодол байгаа юу? За дэтгүрийн сан багадад байна л гэж байна. Сангаа бүрдүүлэх, орлогоо бүрдүүлэх өөр аргуудыг энэ засаг яам, сангийн яам гээд нэр бодох ёстой шүү дээ. Өөр аргуудыг. Харин дөнгөд дэтгүр нь тогтоогдсонгүйт карманд нь орох гэж байгаа тэр 5 төгрөгөөс нь л буцааж эргэдээс карманаас нь 5 төгрөгийг яаж авах уу гэдгэл юм юмыг арга бодож сэдээд хууль оруулж ирээд байх юм. Одоо бас тэр уг нь бол олон улсын валютын санд хамгалах гээд байна. Тийм учраас энэ малчтын одоо дэтгүрийг дэтгүрт гарах 50 настай 55 настай гарахыг 19 болгоё. Мөн одоо дэтгүрийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөхийг 19 болгоё. Энэ олон улсын валютын санд хамгатахын тулд ингэж байгаа маа гэж байгаа л хууль батлсан шүү дээ. Тэгэд тэгж зөвшөөрснөөрөө олон улсын валют санд хамрагдсан шүү дээ. Тэгсэн чинь одоо дахиад яагаад олон улсын валютын сангаас болоод 19 он биш 20 он болгоё гэдээ байгаа юм бэ? Ингэж болохгүй шүү дээ. Иргэдийн карманд орох. Уу тэгээ насаараа ажилчаад нэг насны эсвэл 5 төгрөг дэтгүрээ аваад нэг 5хан жилэл амьдрын үстдээ. 10 жилэл амьдрын үстдээ. Тэр карманд нь орох мөнгө нь. За. За, чин зэрэг сайд хариулъя. Гэрөө баг уг нь одоо Баянгорын дүнлт танилцуулснаар танаас асуух хэрэгтэй шүү дээ. За, хариулъя бэлтгэж шүү дээ. Яг хоо төрөн бие Батэрдэгшүүний асуултанд хариулахдаа хэлсэн. Нийгмийн даатгалын хууль тогтоомжийн шинжлэх асуудлууд тулгунд шинжлэх асуудал явагдаж байгаа. Хууль зүйн хамтаа хамтраад үзлөөрөнтлөө баталцсан. За амжилт одоо бид нар энэ намрын чуулганы хугацаанд их хурд өргөн барихаар ажиллаж байгаа. Ер нь бол нийгмийн үйлчлэгт нийгмийн даатгалын хүрээнд тулгумцсан олон асуудлууд байна. Алдагдлыг бууруулахтай холбоотой, хамар хүрээг нэмэгдүүлэхтэй холбоотой, тэтгэр төмжийн хэмжээг нэмэгдүүлэхтэй холбоотой гэдэг. Нийгмийн үйлчлэгт бол нийгмийн даатгал сангийн алдагдал бол өндөр байгаа юм аа. Хэмжээ нь бага байна гэж би бол хэлээгүй билэгч байна. Алдагдал нь бол өндөр байгаа юм аа. Нэг даатгуулагчдад оногдож
иргэний тоо одоо бол манайх 4 байна. Цаашдаа 7 бол 10 бод 10 одоо болох юм одоо чиг хандлагууд байна. Олон улсын байгууллагуудаас биднэрт өгж байгаа зөвлөмж бол нийгмийн даатгалынхаа сангийн алдагдлыг л таахан бууруулаа. Дотоодын нийтдээ түн нийгмийн даатгалын сангийн алдагдлыг эзлэх хувь 2% дээш авал гаргаж болохгүй л гэсэн. Ийм л одоо зөвлөмжийг бол бидэнд бол өгдөгөө. Энэ хүрээндээ бид энэ нийгмийн даатгал сангийн алдагдлыг бууруулахтай холбоотойгоор өнгөрсөн жил хуулинд өөрчлөлтруулад тэтгэр бодуулах 5 жилийн цалингийн дунджийг 6 жил 20 он 7 жил болгоцсон. Гэхдээ нөгөө талдаа олон улсын валютын сантай хилцэр байгуулагтай тэтгэврийн насыг 6 сараар нэмэгдүүлэх заалт оруулсан шүү дээ хуулинд. Энийг харин иргэддээ нийт иргэддээ энэ нь эрх ашигыг нь илүүтэй хөндөж байгаа учраас энийг өөрчлөё. Тэтгэврийн насыг 6 насаар нэмэх одоо цаг хугацаанаараа болоогүй байна. Үүнд өөрчлөлт оруулъя. 6 сараар биш 3 сараар одоо нэмэгдүүлъя. Нөгөө талаас нь иргэн хүн өөрөө хүсэх юм бол 50-тай 55-тай 60-таадан тэтгэвртэй гарах эрхийг нь одоо иргэндээ сонголтын үлдээсэн. Олон улсын валютын сантай байгуулсан хилцээртээ өөрчлөлт оруулсан учраас нөгөө талдаа нийгмийн даатгал сангийн алдагдлыг жоохон бууруулах бас хариуцлага байгаа үднээс л энэ хуулинд бол өөрчлөлт оруулсан. За магадгүй их хурл дээр энэ асуудал нэлээд шүүмжлэлтэй байгаа иргэдийн дундаа шүүмжлэлтэй байгаа учраас тэр их хурлд оруулж ирэх нийгмийн даатгалынхаа багцуулынхаа шинжилтийнхээ хүрээндээ энэ ажилласан жилийг нь хугацааг нь 5-7 явах уу гэдэг асуудал тэр хуулийнхаа болсонгуулах их хурлаараа оруулж ирэх хуулийнхаа хүрээндээ бас яриад хамтдаа одоо яриад шийдэх юм бас гарцсан золдох уу гэж бол бодож байна. За малчтай холбоотой хуваар хөдлөмөр эрхч иргэдийн нийгмийн даатгалын шимтэг нөхөндөлтөй холбоотой асуудлууд ч гэсэн ер нь бол нийгмийн даатгал сангийн алдагдлалтай холбоотой нэг жилээр бол хугацааг нь хойшлуулъя гэдэг асуудлууд байгаа. Гэхдээ бид бол засгийн газар амартаасаа ухраагүй малчтын тэтгэврийн насыг 5 насаар урагшлуулах хуулиа батлуулаад энэ оноос хэрэгжүүлж эхэлж байгаа. Ээжүүдтэй холбоотой нийгмийн даатгалын хуулинд орсон өөрчлөлтүүдийг хэрэгжүүлээд эхчүүддээ хүүхдээ 3 нас хүртэл харж байгаа ээжүүддээ сар тутам 50,000-ийн тэтгэмжийг олгож байгаа. Энэ эхчүүдтэй холбоотой малчтай холбоотой тэдний үнд тулгамж байгаа нийгмийн хамгааллыг тулгамцсан асуудал шийдэхийн арга хэмжээндээ дистратагаар үе шаттайгаар хэрэгжүүлэх гэж л ингэж л төлөвлөсөн юм аа. Ингээд гişүүд энэ хилцүүлгийн үед бол бас ярин үсттэй гэж. Гэхдээ нэг зүйлийг би бол маш сайн анхаарч байгаа. Манай сангийн яамч мэдж байгаа хэрэг. Нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж авах эрхийн нүүсэгүү иргэн 60 наснд хүрэх юм бол автоматар улсын төсөөс олгогдох халамжийн сангаас тэтгэвэр авах эрх нь одоо үсдэгэ. Тийм учраас нийгмийн даатгалд хамрагдаагүй байгаа иргэдийн нийгмийн даатгалд хамруулах даатгалыг нөхөн төлөх асуудлыг шийдэхээс өөр гарц байхгүй. Хэрвээ энийг бас шийдэхгүй бол хэзээ нэгэн хугацаанд шийдэх 19 онд авах уу 20 онд авах уу шийдэхгүй бол нөгөө талдаа төсөвтөөр их ачаалал тэр энээр нэмэгдэх хэвээрээ нэмэгжин бүгдээрээ халамжийн сангаас тэтгэвэр авах эрх нь одоо үүсдэг төсөвтөөр их одоо ачааллууд нь бас нэмэгднэ. Ийм бас сөрөг ийрэг талууд одоо байгаа учраас энэ асуудлыг цаг хугацааны хөвтөл болохоос ерөөсөө шийдэхгүй гэж байгаа юм байхгүй билэгдэх шивнэ. Гүшүүд асуулт.